Сайн байцгаана уу? Намайг Жаргалган гэдэг. Баян-Хуулийн ангийн залуучуудын хөгжлийн төвийн залуучуудын хөгжил, соён гэгээрүүлэх үйл ажиллагаа хариуцсан ажилтан байна. За, анх 2014 оноос эхлэн тус аймагт залуучуудын хөгжил төсөл хөтөлбөр хэрэгжиж, за залуучуудын хөгжлийн төв байгуулагдаж эхэлсэн цагаас эхлэн одоо хүртэл тус салбарт 9 дахь жилдээ ажиллаж байгаа ийм хүн байна. За, тэгэхээр залуучуудын хөгжлийн төвд ийм бас нэлээдгүй хугацаанд ажилласны үр дүнд миний хувьд хувь хүний талаас илүү их хөгжихэд, чинийг сурч мэдэхэд ийм гол түлхэц болсон орчин гэж би боддог байгаа. За, тэгэхээр залуучуудын хөгжлийн төвд ажилласанараа хувь хүний чадварууд, амьдрах ухааны чадварууд, за мөн ажлын байранд шаардлагатай skill soft буюу одоо шийдвэр гаргах, төлөвлөх, за аливаа үйл ажиллагааг удирдан зохион байгуулах гэх мэтчлэн одоо чадваруудаа улам сайжруулсан байгаа. За, тэрнээс гадна хүний эрх чөлөө, гендерийн мэдрэмжтэй аливаад хандах ийм хандлага бас сайжруулж чадсан.